Хонжуурд агуулсан хонтой суглаа Арханга аймгийн Эрдэнэ мандал суманд 5 дугаар сарын 22-нд 11 цагаас та ердөө нэг ир хонь нэг ир ямаагаар Хөрөөс хор болон Toyota Carina автомашин тус бүр нэг ширхэг шин загварын талын Монгол мотоцикл 2 ширхэг алтан нуухтай мөнгөн хачтай мөнгөн уул мөнгөн халбагтай их гарын тарихтай манан хөөрөг мөнгөн аяг 5 ширхэг сүүлийн үеийн ноутбук нэг ширхэгийг хож боломжтой Аз надрандаа багтаж ядсан Аз одотой аавын хүүгүү та бүхнийг аз хиймөрөө сорихыг урьж байна. Суглаа бүр гарын бэлэгтэй. 5 дугаар сарын 22-нд Арханга аймгийн Эрдэнэ мандал суманд 11 цагаас уулзцгаая. Бид хонжвро харин та хоноо аваад болдсон цагтаа уулзцгаая. Харилцаг утас 99 55 36 96 62 13 43